бид солонгост ирсэн байна. Тэгээ өөрсдөө метроогоор яваад өөрсдөө хүнээр залгуулсан л да. Тэгтээ хүнээр залгуулсан. Тэгтээ манай найз манд үнэхээр сайн зааж өгсөн. Тэгээд аргагүй нөгөө нэг техник технологи хөгжснийг хэлэх үү. Ингээ бүх зүйл нь яг бүр байх газараа байжсэн. Тэгэхээр ямар ч асуудалгүй яваад хүрээд ирлээ. Тэгээд маш хөөрхөн юм жижигхэн гэрт түрээслсэн байгаа. Тэгээд энэ манаас араа судахгүй хүрээд ирнэ. За сайн байцгаана уу та бүхэнтэйгээ солонгосын Сөүлэс мэдчилж байна. Мэргэжлийн бүжигчдийн одоо уралдаанд ирчихсэн байж дээ. Өнөөдөр уралдааны одоо нээлт хийх өдөр байгаа. За нээлтэн дээр бол би бас бүжиглэнэ. Энэ дууг нь 9 цагт ирээрэй гэсэн тийм цагийн хуваар надад ирсэн багхгүй юу. Тэгэхэд бүжигчт нь болохоор 11-ээс ирээд 9 цагаас болохоор ари алдных л ирэх байсан юм байна гэж бодож байна. Тэгээ би 8:30 гэж ирээд одоо хөсөл ингээ хүлээж байна. Тэгээ уцаар ярих ч юм уу Wi-Fi дээр орох гэхээр нөгөө хүч дээр орой ирсэн болохоор дээрэс нь миний утас нөгөө eSIM-тэй болохоор юроос нэг SIM шууд хөдөлгөж аваад хийж болохгүй. Тэгээд заавал ийм телефон дээр очоод ийм eSIM дээр уншуулах шаардлагатай болохоор ер нь бол жоохон хүлээлгийн байдалтай байж байна. Тэгээд 11 хүртэл одоо хүлээх хэрэгтэй болчлоо. Одоо нэг цаг 30 минут 10:30 болж байна. Тэгээд 30 минут хүлээж аваад тэгээд гайгүй яач уха хувьцалх өрөөндөө ядаж орчуул гэж би төрөөс хойш ингээл эргэлдээл явсан. Тэ нэг тиймэрхүүл байна. Тэгээд ийм нэг гоё бичлэгээ эхлүүлж байгаа да бас баяртай байна. За явж явж байгаа юм ёо. 11 цагтээд өрөөндөө орж ирлээ гэсэн юм бүр би нэг давхарлаа бүр доошоо ороод ирсэн. За дөнгөө сая нээлтийн бүжгээ бүжиглээд ороод ирлээ. Миний хувьд болохоор 12 ноёмын 4-т нь байсан. Тэгээд маш гахалтайгаар хүлээж авлаа гэж бодож байна. Үнэхээр таамагласангүй. Үнэхээр гахалтай байлаа. Бүр зэрэг зүгээр огшооч юм. Тэгээд гоё урам авлаа. Тэгээд өнөөдрийн амжилт бол сайхан дууслаа. Тэгээд яг баг зэрэг сайхан хүлээсэн ч гэсэн эцэст нь ингээд маш болоо бүр бүтээлтэй сайхан амжилттай гарлаа. За тэгээд дараа дараагийн өдөрт нь төвшин баяраа. Амжилт. За солонгос дээрээд 5 хоног. За тэгээд өнөөдөр бит хоёрын төрөл одоо өнөөдөр дуусч байна. Тэгээд Монголд байх хугацаанд бол ер нь бол 1-р шатны бичлэг бол өгсөн. Тэр нь 4-р сарын хамгийн сүүлийн хугацаанд 30 байсан уу 29 байсан уу? Тэр хавцаа байсан. Тэгээд сая 7 сарын 4-нд нээлт нь болоод 5-нд болохоро бит хоёрын 2-р шат эхлээд тэгээд өнөөдөр чинь 7, тий? 7 сарын 7 гээд финал нь болоод дууслаа. Тэгтээ одоохоор бол дүм бол гараагүй байна. Бичлэгтээ тэнцчихэл айгүй баярсан нааша ирнэ гэж догтлоод тэгэл хагас финалд ороод яах вэ гэл ах битэрийн үед бас хоёул адилхан яах вэ гэл айгүй догтлолтой байсан чинь өчигдөр хариу нь гарсан. Нэг өнжөөд гэх юм уу. Тэгээд хариугаа хүлээж авчаа. Тэгээд финалда ингээд өнөөдөр оролцоод дууссан. Битэрийн хувьд чадхаараа л тэгээ Монгол гэдэг бүж Монгол гэжгээ сурчлаж аль аль нь өөртөөх гоё онцлогийг харуулж оролцох гэж хичээлээ. Хятад солонгос бүжигчдүүдийн бас гоё онцлогийг нь харлаа. Айгуу гоё өгөөжтэй тэмцээн болж. Хятад солонгосын болон
Японы одоо хүмүүс энэгүү тэмцээнд ингээд дөрвөн улсын бүжигчдийн одоо ном дүүрэн одоо бүжигчд байлаа. Тэгээд яг тэмцээнд оролцож байгаа. Тэгэхээр ямар цаг хүрээтэй, ямар одоо нэг тэмцээний хэмжээ, тэ чансаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйл нь бол маш өндөрт байдаг одоо тэмцээн байна. Азийн хамгийн том тэмцээн гэж бол церемони дээр зарлж ийлээ. One of the largest competition гэд. А тэгээ ах бүтэрийн хөтлөхөр ethnic dance гэсэн төрөл байгаа. Ethnic dance дээр тайзны болон уламжлал гэсэн traditional creative гэсэн төрөл байгаа. Тэгээд ах traditional-тэй оролцоод би creative-тэй оролцсон. Traditional-ийг яг үндэсний бүр одоо натур одоо бүжгүүд нь те яг нэг амьсгаа аваад одоо солонгосоор хүү буюу нэг амьсгаа авалт гацалт тэгснээ ингээд орж марж байгаа нь бол амар гоё бидэрт бас амар хэрэгтэй. Тэгээд энэ бол маш том одоо юм сургамж гэхээсээ илүү туршлага хоримтлуулж байгаа юм адал явдалтай аялал болж байна. Тийм. Тэгээ яалчгүй ингээд том тэмцэн гэдэг нь бол харагдчихлээ. Бид хоёр уг нь ингээд хамт байж байгаа хэрнээ төвшин ахын тэмцээн эхэллээ, алга боллоо. Миний тэмцээн эхэллээ, алга боллоо. Бид хоёр нэгэнтэйгээ нэг чуулзаагүй яг ингээд одоо зохион байгуулагчтайгаа дагаж яваад нэг зааланд орж тэмцээнээс нь 30 минутын өмнө бэлтгэл хийгээд тэгээ дээшээ гарч аяа нэг ихний 10 секундын сонсол олон улсын тэмцээн гэдэг утгаараа байраа үзэх чадахгүй 10 секунд сонсоод тэгээ шууд үргэлжлүүлээд тэндээ хүлээж байгаа тэмцээндээ ордог. Тэгэхээр бүр ингээд маш үргэлжлийн одоо өндөр зэрэглэлийн А зэрэглэл ингээд гарч тэмцээн учраас ингээд өрсөлдөөн ингээд айгүй чанга тэгээ энэ зохион байгуулалт бол сайтэ дим билээ. Бид нар бол өөртөөхөн царайг чарах бол энэ сөүлдөө гэлтгүү Азада A зэрэглэлийн тэмцээн. Тэгэхээр бас маш том байр суурийг эзэлдэг тэмцээн байгаа шүү. Тэгээ та бүхэн бүгдээрээ гоё оролцоорой гэж уриалмаар байна. Тийм. Тэгээд одоо яг одоо энэ Facebook хуудасаар та бүхэн дамжуулах юм бол одоо илүү хэлбэр одоо энэ хүү тэмцээн. Энэ тэмцээн гэлтгүү ер нь над Facebook чинь ер нь бүх тэмцээнтэй холбоод өгөн заяа. Тэгэхээр энэ ер холбогдоод та нараас би ингмэрэн тэгмэрэн гэдэг санаагаа хэлэх юм бол та бүхэн маш гоёор зөвлөгөө өгөөд цаашлуулаад ялангуяа Солонгост ирмээр байгаа бол бүр юм хөтөч хийхэд бэлэн хүмүүс байгаа шүү.